сонор хүмүүс үзэгчтэй өглөөний мэндийг үзэгч та бүхэндээ хүргэж байна. Өглөө болгон үзэгч та бүхэнд хүрж байдаг Кофе цагийн нэвтрүүлгийн маань нэгэн шинэ дугаар эхлэхэд бэлэн болсон байна. Студийн хойморт ирсэн хүндтэй зочноо үзэгч та бүхэнд танилцуулъя. Соёл спорт аялал жуулчлалын сайд, оюун гэрэл сайд студид ирсэн байна. Танд энэ өглөөний мэндийг хүргэе үзэгчтэйгээ мэдчлэхөө. Өглөөний мэнд төргөө үзэгчтэй. Тэгэхээр кофе цай нэвтрүүлэг маань маш сайхан онцлогтой байдаг. Кофе цай уух зураа бас ярилцдаг. За үзэгчтэй бас маш сайхан хамттай мэдээллийг өгдөгөөрөө за бусад ярилцлагуудаас бас ялгардаг байгаа. Тэгээд энэ өглөө надтай хамт сэтгүүлч ариун төгс ярилцлагыг хөтлөн өргөх болно. За тэгээ энэ өглөөс бидний урилгыг хүлээж авч үзэгчд маань бас хэрэгтэй мэдээлэл өгөхөөр хүрэлцэн ирсэн зочиндоо маш их баярлалаа. Гурлаа ярилцлага халуухан шинэхэн кофе ууж эхлэх үү эсвэл цай авах уу? Та яах вэ? За тэгэхээр кофе цагаа эхэлж байгаа хооронд хоёулаа бас яриагаа эхэлж аяа. Соёл спорт аялал жуулчлалын яам маань ерөн соёлын хувийг хадгалж хамгаалах талаар ямар ажлуудыг бас хийж хэрэгжүүлж байна. Энэ талаар бас эхлээд үзэгчтэй мэдээлэл олцвол. За манай яам байгуулагдсан цагаас эхлэн соёлын өвийн асуудал дээр илүү их онцгой анхаарч байгаа гэж хэлж болно. Урд өмнөх яамдуудад маань соёлын өвийн тусдаа тийм газар хэлц байгаагүй. Тэгээ бид соёл урлагийн бодлогын хэрэгжилтийг зохицуулах газрынхаа дотор соёлын өвийн хэлцийг байгуулж ажилласнараа энэ жил ер нь соёлын өвд илүү их одоо олон нийтийн анхаарлыг хандуулахыг хүссэн. За энэ ч учраас одоо яг одоо бол манай яам дээр зохиогдож байгаа соёлын өвийн чиглэл зохиогдож байгаа нэг чухал ажил гэх юм бол энэ оны 12 дугаар сарын 25-ныг дуустал иргэдээсээ нээлттэйгээр соёлын өвийн бүртгэлийг зохион байгуулж явуулж байгаа. Тэгэхээр соёлын өвийн одоо ямар бүртгэлийг иргэдээс нээлттэй зохион байгуулж байгаа вэ гэхээр иргэдийн гар дээр байгаа баримтат өв, иргэдийн маань орчин тойронд байгаа соёлын үйл хөдлөх өв, мөн одоо соёлын бит бус өвийг бүртгэх үйл ажиллагааг одоо орон даяар зарлаад явуулж байна. Тэгээ энэ өвдөд иргэд маань одоо бүртгэлд идэвхтэй хамрагдсанаар анх удаа манай Монголын одоо соёлын өвийн үндэсний жагсаалтанд иргэд маань нээлттэйгээр оролцох ийм үйл явдал болж байгаа юм. Урд нь бол соёлын өвийг бүртгэдэг байсан л да. Гэхдээ төрийн байгууллагуудын сүлжээгээр одоо эрдэмтэн иргэдийн одоо мэдлэгийн хэмжээнд бүртгэдэг байсан. Тэгээ энэ жил одоо бид иргэдийн оролцоотойгоор бүртгэх анхны одоо кампанид ажлыг явуулж байна. Соёлын өв гэхээр иргэд маань одоо янз бүрээр л бас ойлгох хахалтай энэ соёлын өв за та сая бас 3 одоо ийм чиглэлээр бүртгэж байна гэдгийг хэллээ. Баримтат өв гэж яг одоо юу юм бэ ч гэдэг юм а тий. Нэг эсвэл бол үйл хөдлөх дурсгалд юуг хамааруулах вэ ч гэдэг юм ингээд нөгөө янз бүрийн ийм олон салын ойлголтууд байгаа. Тэрийг нөгөө ялгаж салгаж чадахгүй бас ийм зүйлүүдэд гэлтэй. Энийг бас нэг жоохон тодтогч байгаа шүү дээ. За ер нь бол судлаачд маань судалж зөндөө өвийг гаргаж ирдэг. Төр бас одоо өөрийнхөө зохиох ажилтан албан хаагч нараа дайчлаад тодорхой өвийг бол бүртгэж авдаг. Гэхдээ төр бүртгэж авч барахгүй бид нар мэдэхгүй зөндөө өв цаана байж идэг. Тэр өвийг л одоо иргэдийнхэн оролцоотойгоор нээж илрүүлэх зорилгоор л энэ ажлыг явуулж байгаа. За жишээлбэл баримтат өв гэх юм бол юу хамаардаг вэ гэхээр судар ном, эртний газрын зургууд, за одоо эртний одоо тэр хүмүүсийн байдаг юм уу одоо хуучин цаг үед хүмүүсийн бичиж тэмдэглэж үлдээсэн өдрийн тэмдэглэлч байж болно. Хурлын протоколууд байж болно. Одоо бүр одоо жишээлбэл Хатан баатрын үед цэрэгт татагдчихсан өвөө аав маань гэж ярьдаг мөртлөө тухайн үед цэрэгт хүмүүсийг татчихсан одоо зарлан доотох бичигнүүд бол байхгүй л байдаг. Тэгэхээр энэ бол зөвхөн баримтат өвөд байдгийн тухайн үеийн шүүхийн зарлан, цэргийн зарлан одоо тийм ээ янз бүрийн тийм одоо наам эвлэлийн баталгууд бүр анхны одоо баримт бичгүүд гэх мэтийн ийм зүйлүүд бол бүгд түүхэн баримтат өв болдог. За гадаад орнуудад бол ялангуяа жишээлбэл 2 дугаар дайны дараа одоо дэлхийд алдарсан нэг баримтат өв байдаг. Тэр нь юу вэ гэхээр Гитлерийн одоо шоронд хоригдчихсэн хүн шоронд байхдаа нөгөө канцлагерт байхдаа бичсэн өдрийн тэмдэглэл нь хамгийн одоо тэр 2 дугаар дайны үеийн канцлагерын түүхийг баримтжуулсан бөөнөр хорих лагерын түүхийг баримтжуулсан хамгийн чухал баримтат өв гэж одоо тооцогддог тийм өвд байдаг. Тэгэхээр зэрэг хүн одоо цөллөгт байх үеийн тэр хэлмэгдлийн үеийн янз янзын үеийн энэ өдрийн тэмдэглэлүүд баримт бичгүүд энэ төр бол одоо маш түүхийн чухал баримтат өв болдог. Ер нь айл болгонд ч ер нь бүртгүүлэхээр бас үнэтэй баримт өвүүд байгаа л да. Ер нь тэгээд яг ярилцлагын өмнөөс сууж байгаа хүмүүс маань за манай гэрт нэг юм гоё шүү, өвгөөс маань ирсэн юм гоё үнэтэй эдлэл өгдөө шүү. Тэрийг яаж бүртгүүлэх юм бол гэж сонирхож асууж иж магадгүй. Тэгэхээр энэ удаагийн бидний одоо зохион байгуулж байгаа олон нийтээс нээлттэй бүртгэлд явуулж байгаа зүйл маань 3 одоо зүйл дээр илүү төвлөрч байгаа. Соёлын баримтат өв. Өөрөөр хэлбэл саяхан хэлжсэн бичиг, цаас, газрын зураг, фото зураг гэх мэтийн энэ баримтат өв.
кино хайлт гэх мэтийн. Хоёр дахь нь бол бид нэр үл хөдлөх өв гэдэг зүйлийг их бүртгэж байгаа. Тэр нь бол одоо өвлжийн хавар жааны чинь дэргэд байгаа хүн чулуу. Одоо гэрийн чинь бөөрийн хажууд байж байгаа нэг бичгтэй хад юу ч байдгийн тэр үл хөдлөх өвийг бид нар бүртгэж байгаа. Одоо хадны сүг зурагч гэдэг юм уу. Гуравт нь бид нар бит бус өвийг бүртгэж байгаа. Бит бус өв гэдэг маань одоо хөөми хийж чаддаг хүн байх юм бол би одоо хөөмичөө гэдэг өөрийгөө өв залгамжлагчаар бүртгүүлэх хэрэгтэй. Тэрнээс аав маань уртын дууд болдог байсан юм а. Тийм учраас би уртын дууны өв залгамжлагч нь би гэд өөрөө уртын дууд болж чадахгүй гэж бүртгүүлж болохгүй. Тэр тухайн өвийг эзэмшсэн өвлж авсан тэр хүн нь би одоо уртын дуу тоглож чадна, би удуулж чадна, би хөөмилж чадна, би төвөө сайлж чадна. Тийм учраас намайг туйлчаар бүртгэж гэд өөрийнх нь тэр бит бусаар эзэмшсэн соёлоо бүртгүүлэх юм. Би зээгт намл хатгаж чадна, ийм учраас намайг зээгт намлчингаар бүртгээч. Би одоо зүү оройхоо идлийг эзэмшсэн намайг зүү оройхоо идэлчингаар бүртгээч гэж ингэж өөрийгөө соёлын бит бус өвийг өвлөн уламжлагчаар бүртгүүлэх юм. Би жишээлбэл адуу маллах соёлыг бүрэн эзэмшсэн тийм ээ. Ийм учраас би адаг бол ингэж чадна. Ийм учраас намайг адуу маллах соёлыг өвлсөн өвлөгчөөр бүртгээч гих мэтээр бүртгүүлэх юм. Тэгэхээр энэ бүртгэлийг л одоо бид нар явуулж байгаа. Би төв гэдэг чих тусдаа. Одоо өвөө аваас уламжилж ирсэн хөөрөг байна. Энэ хөөргөө бүртгүүлээ гэж хүн бодож магадгүй. Тэрийг бид нэр энэ удаад бүртгэхгүй. Энэ удаагийн одоо 12 сарын 25 хүртэл үргэлжлэх зүйл бол тэр музейд хадгалагддаг тэр бие төвийг бүртгэхээс илүү баримтат өв, үйл хөдлөх өв, одоо бит бус өвийг бүртгэж байгаа шүү гэдэг иргэдэд бас ялгаж салгаж ойлгуулах хэрэгтэй байна. Ер нь бүртгүүлснээрээ ач холбогдол гэдэг юм уу? Эргээд иргэн хүндээ ямар одоо бас зүйлийг дагуулах ийм одоо ажил байна. Энийг бас таныг татгаж гэж. Маш их ач холбогдолтой. Жишээлбэл туйл хайлдаг хүмүүс Монгол улсын хэмжээнд хэд байдаг юм бэ? Нийт туйлчдыгаа дуудаад үндэсний туйлчдын хурал зөвлөгөөнөө хийя. Энэ туйлчдыгаа дэмжиж бид нар төсөл хөтөлбөр хэрэгжүүлээ гэхэд нөгөө бүртгэл тамрагдсан хүмүүсийнхээ хүрээнд л бид нар арга хэмжээгээ зохион байгуулдаг. Энэ жил гэхэд туйлчээр бүртгэгдсэн одоо 11 хүний хүрээнд л бид нар үндэснийхээ одоо туйлчдынхаа цол тэмдгийг өгөөд Монгол улсын туйлч гэж тэр хүмүүстэй үнэмлэхийг өгөөд за ингээд та шавь сургалт явуулах хэрэгтэй шүү. Өөрийнхөө мэддэг туйлыг залуучуудаа зааж өгөрөө гэдэг ингээд эрхжүүлж өгсөн. Тэгэхээр зэрэг би ийм соёлын өвийг өвлөгч, уламжлагч байна гэдэг бол дараагийнхаа үед зааж сургах одоо тэр нэгдүгээрт эрхээ авч байгаа. Хоёрдугаар тэр үндэсний хэмжээнд явагдах төсөл хөтөлбөр энэ үндэснийхээ өв соёлыг хадгалж хамгаалахад зарцуулах тэр мөнгө төгрөгийг авах хэрэгтэй болж байгаа. Тэгэхээр тийм учраас бид бол энэ өвгөөсөө юу сурч үлдсэн, ээж аваасаа юу сурч үлдсэн. Өнөөдөр өдөр тутмынхаа одоо уламжлалт аж ахуй дээрээ бид нар юу хийж чаддаг, юу хийж сурснаа бүртгүүлэх хэрэгтэй байна. Тэгжээч манай одоо үндэсний хэмжээнд бид нар өв соёлоо хамгаалах хэмжээний хөтөлбөрт хамрагдах юм маш их сайхан болцоотой болж байгаа. Бид гурав яриаг сонсоо сууж байгаа үзэгчд маань магадгүй миний гэрт юм байна, надад юм байгаа юм байна. Энийг авч бүртгүүлье гэдэг бодол өөр ирэхгүй толгоонд нь орж байгаа. Тэгэхээр яг хаана очих вэ гэдэг асуудал гарч ирэх. Тийм. Ер нь бидэнд соёлын өвийн үндэсний хэмжээнд бүртгэгдэг нэг байгууллага байдаг. Тэгээ энэ байгууллагын нэрийг соёлын өвийн төв гэж байна. Тэгэхээр соёлын өвийн төв гэдэг байгууллага маань одоо Улаанбаатар хотод бол соёлын төв өргөнд байдаг. За сумандаа бол соёлынхаа ажилтнуудад бүртгүүлнэ. Соёл спорт аялал жуулчлалын газрын ажилтнанд бүртгүүлнэ. Засаг даргадаа бүртгүүлнэ. Аймгийнхаа хэмжээнд бол аймгийн соёл спорт аялал жуулчлалын газарт бүртгүүлнэ. Дээр нь аймгийнхаа засаг даргад бүртгүүлнэ. Тэгэхээр зэрэг аймаг сумандаа одоо манай яамны одоо харьяа газруудаар дамжуулж бүртгүүлж явж хагаад соёлын өвийн төв дээр ирж үндэсний жагсаалтанд нэгтгэгддэг. Тэгэхээр хэд хэдэн янзын жагсаалт байдаг л да. Дэлхийн жагсаалт гэж, соёлын өвийн дэлхийн жагсаалт гэж, түүнийг бол бид нар ЮНЕСКОгийн жагсаалт гэж нэрлэдэг байдаг шүү дээ, тийм ээ. ЮНЕСКОгийн нэг жагсаалт байгаа. Дараа нь соёлын өвийн үндэсний жагсаалт гэж байгаа. Тэгэхээр бид нар соёлынхаа өвийн үндэсний жагсаалтыг баяжуулахын тулд одоо энэ нээлттэй зарлаад байгаа юм баггүй юу? Дээр нь бид нар соёлын өвийн аймаг орон нутгийн жагсаалт, сумын жагсаалт гэж байгаа. Тэгээд гэр бүлүүд хүсэх юм бол өөрийнхөө гэр бүл дотрооч нөгөө угийн бичгээ бичдэг шигэ манай гэр бүл дотор ямар соёлын өв байна вэ гэдгийг өөртөө бас бүртгэж болно шүү дээ. Нөгөө ургийн бичиг, ургийн баяр хийдэг шүү дээ. Тэр үеэрээ манай ургийнхан дотор уртын дууд болж чаддаг. Хэдэн хүн байна, морин хуур тоглодог, хэдэн хүн байна, хатгамал хатгадаг, хэдэн хүн байна гэдэг ингээд өөртөө ингээд удам судрынхаа соёлд бас өвөг дээдсийнхээ эзэмшижсэн соёлыг манайхан хадгалж чадж гэнэ үгүй юу гэдгийг бас бүртгээд явж болно. Жишээлбэл Хинтээ аймгийн Батноров суманд Батноров хийцийн имэйл гэдэг одоо Батноров хийцийн уран дарахны одоо хийц байж байгаа шүү дээ. Тэгэхэд Батноров сумынхан бол
манай Батноруу хийцийн одоо энэ уран дарахны мэдлэг боловсрал сумынхаа яг хэдэн хүнд байна вэ гэдгийг бүртгэх хэрэгтэй юм байна. Тэгжээс нөгөө сумын жагсаалт чинь гарч байгаа юм л да. Тэгэхээр ийм одоо жагсаалтуудыг бол үе шат болгонд гаргаж явах хэрэгтэй. Тэгээ үе шат болгонд гаргаж явах ёстой шүү гэдгийг дэлхийн соёлын үеийг хамгаалах олон улсын конвенцуудаар батлаад дэмжиж нэгдсэн үндэсний байгууллага энийг конвенц болгоод гаргачихсан. Тэгээ энэ конвенцийн хэрэгжилтийн дагуу улс орон болгон энийг бүртгэдэг. Тэгээ бид нар ярьдаг шүү дээ манай хөрш орон хятад орон бол Монголын янз янзын зүйлийг бүртгээд байна гэж. Энэ маань яг одоо амьдрал дээр юу болж байгаа юм бэ гэхээр хятад гэдэг орны өвөр Монгол гэдэг мужуулсынхаа орон нутгийн жагсаалтыг гаргаад тэр жагсаалтын дотроос үндэсний жагсаалтанд тодорхой зүйлүүдийг оруулах үйл ажиллагаа явагдаж байгаа л гэсэн үг байхгүй да. Тэгэхээр зэрэг манай Монголтой төстэй ижил төстэй соёлтой энэ орнуудад ч гэсэн энэ маань ингээд шатандаа явагдаад байдаг. Манай оронд ч энэ бас явагдах ёстой гэсэн ийм л утгатай бүртгэл явагдаад байгаа. Сая бас таны ярианд дурддаглаа дэлхийд данстай үүд. Ер нь манай улсаас дэлхийд данст ямар баримтат үүд гэдэг юм бэ? За манай улсаас ганжуур, данжуур, нууц товчоо. Энэ одоо дэлхийн баримтат үеийн жагсаалтанд орсон үүд байна. Энэ жил бол бид нар 9 эрдний ганжуурыг бүртгүүлсэн дэлхийн баримтат үеийн жагсаалтанд. За тэгээд дэлхийд бол нэг жилд нэг улс нэг төрөл дээр нэг л үеийг бүртгүүлнэ гэдэг шийд дүгнэлтээ болсон. Тэгэхээр энэ жил бол бид нар баримтат үеийн жагсаалтанд бол ганжуураа бүртгүүлнэ гэдээ оруулсан түүнийг бүртгүүлсэн байгаа. За бид нар энэ жил одоо дэлхийн одоо байгалийн үеийн байгаль соёлын дурсгалт газрын үеийн жагсаалтанд бид нар бурхан халдсан уулыгаа оруулахаар өргөдөлөвчөд явуулсан байгаа. Тэгээ түүний одоо хурал нь 11-р сард болно. Тэгээ тэр үеэр бол шийдвэр нь гарах бах. За мөн одоо дэлхийн соёл иргэншлийн үеийн жагсаалт гэж байдаг. Тэр жагсаалтанд бол бид нар Монгол гэрээ бүртгүүлэхээр өргөдөл гаргаж явуулсан байгаа. Тэрний шийдвэр бас удахгүй гарах бах. За мөн одоо дэлхийн бит бус үеийн жагсаалтанд одоо бид нар каллиграф буюу одоо уран бичлэг Монгол одоо уламжлалт одоо уугаржин Монгол бичгээр бичсэн уран бичлэгийг бүртгүүлэхээр явуулсан байгаа. Тэгэхээр эдгээр одоо соёлоодыг бол бид нар нэг жилд нэг соёлын үеийг бүртгүүлэхээр ингэ явуулж байгаа. Тэгээд энэ жил одоо бид нар соёлын маань өв яаж бүртгэгдэх нь гэдгийг одоо 11-р сарын сүүлээр л мэднэ. За тэр хооронд бол бид нар үндэснийхээ үеийн жагсаалтыг байнга л нэмэгдүүлж явах хэрэгтэй. Яг бол ЮНЕСКО нэг шаардлага тавьдаг л да. Дэлхийн соёлын өвд бүртгэгдэх гэж байгаа зүйл бол тухайн орны үндэсний соёлын өвд бүртгэгдсэн байх ёстой. Тэр байтугай тухайн орны үндэсний соёлынхаа өв дотор нэлээд чухал байр суурь эзэлдэг байх ёстой гэж одоо ийм шаардлага тавьдаг л да. Тэгэхээр зэрэг бид өөрсдөө үндэснийхээ соёлын өвийг жил болгон баяжуулж явах ёстой байдаг. Тухайн жилийн одоо эцсээр илрүүлж нээсэн шинэ соёлынхаа өвдийг бид нар бүртгэж авах ийм кампанид ажлуудыг явуулж авах одоо ийм уламжлалыг бий болгож байгаа. Өмнө нь бол соёлын асуудал хариуцсан төрийн захиргааны байгууллагууд болон үнийг эрдэмтэн мэрэгдийн хүрээнд одоо төрийн албан хаагчдын хүрээнд бүрдүүлээд жагсаалтуудыг гаргаад байсан л да. Тий. Ер нь бол бас нөгөө түүхээ мэдэх, за өөрсдийнхөө бас нэг дурсгал гэдэг юм уу бүхэл зүйлийг одоо бий болгож хадгалж авч үлднэ гэдэг маань илүү одоо баялаг байх л одоо ийм сайхан нөхцөл шүү дээ. Тэгээд яг өнөөдөр ЮНЕСКОд одоо ЮНЕСКОгийн жагсаалтанд бүртгүүлсэн байгаа үг маань ер нь хичнээн болчиход байгаа. За яг энэ дээр бол манай одоо соёлын үеийн төвийн вебсайтн дээр яг категориороо байж байгаа. За жишээлбэл бит бус өвөөс гэх юм бол одоо энэ байна, уртын дуу байна, хөөми байна, битүү амьс гатаа цуур байна гэдэг одоо ингээд янз янзаар ингээд бүх жагсаалтаараа гарцсан байгаа л да. Тэгэхээр энэ яг одоо баримтат үеийн жагсаалтанд энэ маань ордог юм байна. Бит бус үеийн маань жагсаалтанд энэ маань ордог юм байна гэдгийг Монгол өв цэгийн-ээс ороод үзэж болно. Mon Heritage цэгийн гэдээ бас нэг вебсайт байгаа л да. Тэгээд манай энэ соёлын үеийн төвийн вебсайт бол ер нь манай залуучуудад зориулсан, иргэдтэй зориулсан соёлын үеийн тухай мэдлэг мэдээллийг байнга шинжилж байгаа ийм вебсайт байна. Тэгэхээр энэ вебсайтанд нөгөө яг бүртгэл маань явагдаж байгаа. Одоо энэ 12 дугаар сарын 25 хүртэл явагдах бүртгэл маань утсаар ч явагдаж байгаа, вебсайтаар ч явагдаж байгаа. Мөн аймаг орон нутгуудын соёлын байгууллагууд ч хүлээж аваад бүртгэж байгаа ийм үйл ажиллагаа явагдаж байгаа. Монголчууд нь бас одоо гадагшаа алдсан түүхийн дурсгалд өвөө эргүүлэн бас их орондоо авчирсан Тэ Батар гээл за түүний араас дагалдаж ирэх олон одоо бас динозаврын одоо яс гээл олон зүйлүүдийг бас хүлээж байгаа. Эдгээр ажлууд маань ер нь яг ямар шатанд байгаа вэ? Энэ талаар нь та бас мэдээлэл өгөө. Батарын одоо эргүүлж авч байгаа үйл явдал бол манай Монгол улсын соёлынхоо өвийг гадаадын одоо хууль бус
хулгайчдын гараас авсан анхны тохиолдол. За үүний араас одоо 22 үлэг гөрүүл нь ирэхэд бол ойрын үед бэлэн болно гэдэг ийм мэдээтэй байгаа. 22-уулаа Америкийн нэгдсэн улсын хууль хяналтын байгууллагын агуулгад бол хадгалагдчихж байгаа. Тэгээд яагаад одоо тэрүүгээ Монгол руу хараахан явуулж амжаагүй байгаа вэ гэхээр нөгөө давж заалтах хугацаагаа хүлээж байгаа. Тэр энэ одоо үлэг гөрүүлийг авъя гэж хүсэж байгаа давж заалтах этгээд гарч ирж магадгүй. Тийм болзошгүй байдаг юм байна л да. Тийм учраас энэ болзошгүй байдалд нь одоо эрхийг олгоод 3-4 сарын хугацааны давж заалтах эрх өгсөн байгаа. Тэр хугацааг нь бол бид нэр хүлээгээс ба. За мөн бид нар бас дотооддоо бас алдагдсан соёлын үеийг нэхэмжлэх үйл ажиллагаа явуулж байгаа. Жишээлбэл Ленин музейд байдаг одоо 16 м урттай зээгт намал жишээлбэл байхгүй байгаа, уран зургууд байхгүй, одоо янз бүрийн тэнд исэн баримтат өвөд ялангуяа гадаад дотоодын төрийн тэргүүнүүдээс тухайн музейд хандуулж исэн болор одоо цомж гэдэг юм уу, болор одоо ваар савнууд ч гэдэг юм уу, ийм хүрэл баримлууд ч гэдэг юм уу, ийм зүйлүүд жишээлбэл байхгүй байгаа л да. Тэгэхээр энэ баримт энэ эдгээр өвүүдийг бас бид нэр нэхэмжилж олж авах асуудлыг бас цагдаагийн байгууллагууд тавьсан байгаа. Ер нь бол нэгдүгээрт бол өвөө бүртгэж авах ажиллагааг бол нэлээд ил тод болгох, ил тод бүртгэсэн зүйлээ олон нийтийн оролцоотойгоор хяналттай байлгах гэсэн ийм бодлогыг л явуулж байна. Ленин музей маань одоо бас одоо динозаврын томоохон музей болох гэдэг байгаа шүү дээ. Энэ ажил маань нэрэн ямар шатандаа явж байгаа вэ? Энийг бас үзэгчд маань нэлээд сонирхдаг юм зүйл байдаг л та. Яг одоо бол Ленин музейний хэрэг дэлхийн дээд шүүхтэр явж байгаа. За дээд шүүхтэр нийслэлийн шүүхийн шийдвэрээр бол ер нь төрийн өмч гэдэг нь дахин нотлогдсон. Анхан шатны шүүхээр төрийн өмч гэдэг нь нотлогдоод дээд шүүхээр дунд шатны шүүхээр бас нотлогдсон явж байгаа. Одоо дээд шүүхтэр нэг удаагийн одоо дав заалтах гомдол гарсан байгаа. Тэгээд тэр дав заалтах гомдлыг дээд шүүх авч хэлцсэний дараа эцсийн шийдвэр гарна. За би эцсийн шийдвэр гарсны дараагаар Ленин музей соёлын амд хүлээлгэж өгнө гэдэгт бол итгэлтэй байгаа. Тэгэх юм бол бид одоо үлэг гөрвлийн музей болгож тогтчлох ажлыг бол нэн дараа эхлүүлнэ. Яг одоо бид нэр 4 сарын хугацаанд үндэснийхээ өв соёлыг бас бүртгэж эхэлж байна тийм ээ. Гэхдээ ингээд бас өргөн удам тал нутагта Монгол улсын хувьд оцсон аймаг бүртгэх түүх дурсгалын газрууд олон байдаг. Гэхдээ бас зарим аймагт ингээд очиход түүх дурсгалын зүйлс маань жоохон эвдрэх тал ажиглагддаг. Тэ ер нь энийхээ цааш нь яаж хамгаалах ёстой вэ? Түүх соёлынхаа өв соёлын зүйлийг бүртгээд байдаг. Энийхээ цааш нь хадгалж хамгаалах тал дээр хэрхэн анхаардаг? За янз бүрийн шатны хамгаалтанд оруулж байгаа. Аймгийн хамгаалтын объект гэж оруулж болно, сумын хэмжээний хамгаалтын бүс гэж тогтоож болно, улсын тусгай хамгаалтанд оруулж болно. Янз бүрийн байдлаар нь хамгаалтын дэглэмийг тогтоож болдог хуулиараа. Эхний ээлжинд бол одоо жишээлбэл хамгийн эхний ээлжийн хамгаалт бол сумын хэмжээний хамгаалт. Сумын хэмжээнд ямарваа нэгэн ховор одоо хадны бичээс оллоо, ямарваа нэгэн ховор хөшөө дурсгал оллоо, буш бунхан оллоо гингүүд сумын хэмжээний хамгаалтын бүс тогтоогоод тэр хамгаалтынхаа бүсийг гэрээт харуулт оноож одоо харуулт одоо тавьбал хамгийн сайн одоо эхний ээлжийн арга хэмжээ. Жишээлбэл сумаас нь одоо тэр гэрээт харуулдаа гэрээ хийгээд нэг сарын урамшууллын хөлсийг тохироод тийм ээ. За одоо энэ бол ирээдүйд манай сумд хэрэг болох аялал жуулчлалын бүс шүү. Энэ манай сумыг ирээдүйд алдаршуулах хэмжээний олдвор шүү. Тэгээд энэ олдврыг танах хамгаалаараа гэд аж ахуйн нэгж байгууллагад юм уу, төрийн бус байгууллагад юм уу, иргэнд юм уу тийм ээ. Хот айлд юм уу ингээ гэрээ хийгээд түүнийг хамгаалуулж болно. За хоёр дахь шатны одоо нэлээд томоохон одоо хамгаалт гэх юм бол аймгийн чанартай хамгаалтанд оруулж болно. Аймгийн чанартай хамгаалтанд оруулах юм бол тэр тухайн аймгийн тэр хамгаалагдсан зүйл рүүгээ одоо тийм ээ зам тавих төлөвлөгөөг нь хийгээд тэр хавьяага цааш нь яаж одоо үүнийг одоо олон нийтийн хамгаалтанд байлгах уу, яаж одоо тийшээ очдог дэглэмийг нь яаж тогтоох уу гэх мэтэр илүү нарийн дэглэм тогтоогоод хамгаалж өгч болно. Илүү томоохон газар нутгийн хүрээг нь тогтоогоод хамгаалж болно. За улсын тусгай хамгаалтанд ороод ирэхлээр одоо улсын чанартай хамгаалтын болоод ирэхлээр улсын төсвөөс тэр санхүүжилтүүдийг гаргаад хамгаалтын хашаас оровч нь улсын төсвөөс мөнгө гаргаж хийж өгөөд гэрээт харуулыг нь томилж өгөөд гих мэтэр ингээд хамгаалж болох ийм одоо дистаралтай. За ихэнх одоо манай одоо улсын хэмжээнд бүртгэгдсэн одоо хамгаалтанд улсын хамгаалтанд байдаг түүх соёлын дурсгалын одоо үйл хөдлөх үүдийг бол бид нар гэрээт харуулаар хамгаалуулж байгаа. Ихэвчлэн тэр бол төрийн бас байгууллага, аялал жуулчлалын компаниуд мөн одоо иргэд байж байгаа. Жишээлбэл одоо хустай нуруунд нэг одоо дөрвөлжин булш байдаг л да. 500 гаруй юм чулуун одоо
хөшөө дурсгалтай, эргэн тойрондоо хөшөө дурсгалтай. Тэр бол тал дээр байдаг. Тэгээд тэр одоо улсын тусгай хамгаалалтын бүс дотор байдаг. Хөшөө одоо чулуун дурсгалууд. Тэгээд энэ дурсгалыг бол бид нар хустай нурууны яг тэр байгалийн зохицлбарыг хамгаалдаг тэр төрлийн бүс байгууллагатай давхар одоо гэрээ хийж соёлын өвийг хамгаалагчаар одоо хамгаалуулдаг. Зарим соёлын өвийг хамгаалагч харуулууд бол ерөөсөө хөлс мөнгө авдаггүй. Зүгээр л би Монгол хүн учраас би зүгээр энэ соёлын өвийг хамгаалах үүрэгтэй учраас би хамгаалъя. Ганцхан надад энийг хамгаалах эрхийн маань өгөөч гэж ханддаг. Зарим хүмүүс бол за надад баг зэргийн хөлс өгөөч. Энэ хөлсний дагуу бид нар хамгаалахыг хүсэж байна гэж хэлдэг. Тэгээ одоо манай юун дээр бол улсын их хурлд өргөн барьсан нэг хууль байгаа л да. Соёлын өвийн тухай, соёлын өвийг хамгаалах тухай шинэ хуулийн төсөл. Тэгэхээр энэ шинэ хуулийн төсөл дээр бол бид нар яг энэ соёлын үйл хөдлөх өвийг хамгаалах одоо гэрээт харуул ямар их үүрэгтэй байх вэ гэдгийг зааж өгч байгаа. Ажил төрөл амин хуваар өдөөдөө явж байгаад олон сайхан одоо дурсгалтай ийм газрууд байдаг. Эдгээр газруудаа нөгөө аялал жуулчлал чиглэл рүүгээ бас хөгжүүлээд тухайрчныг илүү жоохон баяжуулаад тэгвэл нөгөө эрх жуулчдын маань тооч гэдэг юм уу нэмэгдэх ийм одоо хандлагууд их байдаг л дээ. Энэ тал дээр яг салбарын ямар бодлого чиглэлээр ажиллаж байгаа вэ? Манайх бол аялал жуулчдын байгууллагуудаар соёлын өвийг хамгаалуулахыг дэмжиж ажиллаж байгаа. Тэгвэл аялал жуулчлалын одоо соёлын өвийг хамгаалж байгаа аялал жуулчлалын байгууллагуудад бид нар бас сургалт явуулах шаардлагатай болж байгаа. Жишээлбэл Хинтээ аймгийн Дадал сумын нутагт 1962 онд байгуулагдсан Чингис хааны цагаан хөшөө байдаг. Тэр цагаан хөшөө бол одоо маш сайхан хамгаалттай, орчин бол маш сайхан цэвэрхэн байгаа. Яагаад тэгэхээр тэрийг аялал жуулчлалын компани хамгаалж байгаа. Аялал жуулчлалын компани яг хажуудалд нь хамгаалаад байж байгаа. Хажуудалд нь жуулчин ирээд сууршдаг. Тэр одоо хөшөөрөө ирэх очих зам нь бол нийтийн хөдөлгөөний зам. Гэхдээ тэр аялал жуулчлалын компани хогийн цэвэрлээ тэр аюулгүй байлгадаг. Тэгээ сайхан намайг очиход бас нэг тэр компанийн энэ орчныг тогтчуулъя гэсэн төлөвлөгөөг надад танилцуулсан л да. Тэгээ тэр тогтчлтын төлөвлөгөөг харахад бол тухайн хөшөө дурсгалын үзэг тохиорчныг өөрчлөх үз хэтэрхийх бүтээн байгуулалт хийх ийм одоо төсөл хийсэн байлээ. Тэгээ манай зүгээс бид нар юу гэж зөвлөсөн бэ гэхээр бид нар энэ төлөвлөгөөг дэмжих боломжгүй. Та бүхэн соёлын өвийг яг байгаагаар нь байлгаад үзэг тохиорчныг өөрчлөхгүйгээр байгалаас энэ тогтцсондоо байгаа хэв шинжийг өөрчлөхгүйгээр хамгаалж өгвөл хамгийн сайн хамгаалт болно. Ийм учраас эргэн тойронд нь санал тавилаа гэхэд бити юм өндөр санал тавиа. Намхан дуу, орчных нь өнгөтэй ууссан ийм санал тавь. Гэрэлтүүлэг тавилаа гэхэд бити тийм Европын хотын гудамжны гэрэл тавиа. Намхан энэ доороос нь чи замыг дөнгөж гэрэлтүүлсэн ийм орчныхаа үзэгдэх барааг өөрчлөхгүй гэрэлтүүлэг тавиа гэх мэтэр зөвлөсөн. Тэгэхээр одоо тэр одоо орчны тогтчлтын төлөвлөгөө бол жоохон өөрчлөгдөж орж ирнэ. Өөрөөр хэлбэл соёлын өвийг арчилж тордож хамгаална гэдэг бол тухайн соёлын өвөө маш их ойлголт их шаарддаг. Энэ соёлын өв чинь яавал яг өв чигээрээ үлдэх вэ? Яавал өв маань үн цэнэ алдах вэ гэдэг маш сайн ойлгодог хүн тэрийг харуулах хамгаалах хийх хэрэгтэй. Амар уйсгалан хийдийн орчим гэхэд амар уйсгалан хийдэг бол дэлхийн өвд бүртгүүлэх хэмжээний соёлын өв байна гэж үзэж ирсэн. Хэдхэн жилийн өмнө яагаад үзэж байсан гэж би өнгөрсөн жил цаг дээр ярьж байгаа вэ гэхээр амар уйсгаланд хийдийг анх тэр зан базаргаа байгуулахдаа тэр байгалийн гой цогцлборт нь байгуулсан байна. Тэгээ холоос тэр байгальд нь уултайгаа, устайгаа тэр яаж харагдах вэ гэдэг харагдах үзэгдэх орчныг төлөвлөж тэр хийдэг барьсан байгаа юм л да. Гэтэл хэдхэн жилийн өмнө маш их хөрөнгө оруулалт оруулаад амар уйсгаланд хийдийг яг ардлын 2 овоон дээр нь том ийм цогцлбор барьчихсан. Хөшөө дурсгалууд бариад, шатнууд бариад, том ингээд юунууд суврагнууд бариачихсан. Тэгэнгүүт одоо тэр орчин юу болж хувирсан бэ гэхээр тэр бол нэг Непалийн сүм шиг болцсон. Монгол биш. Непалд байдаг сүм хэд тэн дээр харагдаж байна. Непалд байдаг цамхаг тэнд харагдаж байна. Хятадын одоо сүм хэдүүдийн замын гэрэлтүүлгнүүд харагдаж байна. Тэр зам одоо хийц мэц бүх зүйл нь одоо Бээжингийн стилтэй болцсон. Тэгээ нөгөө амар уйсгаланд хийдэн наан ингээд шал өөр 300 жилийн өмнөх дизайнераа хойдолд нь байгаанууд нь Непал ч юм шиг, нэг харахад Бутан ч юм шиг, нэг харахад Хятад ч юм шиг ийм болцсон. Тэгэнгүүт одоо ЮНЕСКОгийн одоо жишээлбэл экспертүүд хурж игээд юу гэж хэлж байгаа вэ гэхээр энэ хавийн орчин бол Монгол орчин биш болчихжээ гэж харж эхэлж байгаа. Тэгэхээр зэрэг энэ хавийн цогцлбор нь өөрөө Монгол цогцлбор биш болчих гээд байгаа байхгүй. Тэгэхээр зэрэг юмд ингээд сайжруулна гэж яарах бол ерөөсөө шаардлагагүй болчиход байгаа. Хамгийн гол нь соёлын өвийг харуулж байгаа, хамгаалж байгаа, тэр үйл хөдлөх өвийг бүртгэж авч байгаа юм чинь хамгийн чухал бидний одоо ач холбогдол нь юу юм бэ гэхээр
яагаад энэ соёлын өв энд байгаа нь яг ийм дизайнтай байгаа нь үнцэнтэй юм бэ? Энэ маань яаж иж үнцнийг хадгалж үлдэх юм бэ гэдгийг л бид нар сайн ойлгож авах хэрэгтэй. Тэр өвөг дээдсийнхэн байгуулсан бүтээсэн үлдээсэн зүйлийг ойлгохгүйгээр бид нар энийг орчин үеийн гоё болгоно гэж болгочих болохгүй болчиход байгаа байхгүй. Тэгэхээр л бид нар өв гэдэг юм ойлгох, бүртгэх түүнийг одоо залуучуудад ойлгуулах ийм л болох хэрэгтэй болчихдог. 8 сарын 25-наас 12 сарын 25-ны хооронд нийтдээ 4 сар соёлынхаа үе бүртгэнэ. За бүртгэл эхлээд сар гаруй хугацаа болчих. Эргэж ер нь хэр хандчих. За анх бүртгэл үйл ажиллагааг хэвлэл мэдээллээр та бүхэн ингэж сонирхож асууж сурталчлаагүй байх үед бол ерөөсөө хандлт байхгүйсэн. Бид одоо интернетээр зарласан хэвлэлд богинохоо хэмжээний мэдээ гаргасан. Яг тэгэхэд ерөөсөө нэг ч хүн хандаагүй. Одоо соёлынхаа үе бүртгүүлээ гэж нэг ч хүн одоо соёлын үеийн төв рүү уцтаагүй. Зүгээр эрдэмтэн мэрэгд бол нөгөө жил болгон бүртгэдэг сурцсан зүйлүүд байгаа учраас тэд нар мэдж байгаа мэдлэгийнхаа хэмжээнд материал бол өгдөг. Иргэд маань ерөөсөө ханддаггүй байсан. Харин хэвлэл мэдээллээр энэ мэдээллийг цацаж эхлээд хэвлэл мэдээллийнхэн маань энийг соёлын үеийн асуудалд их анхаарал хандуулад эхлэнгүүт одоо бол манай соёлын үеийн төв рүү бол уцтаж байгаа хүмүүсийн тоол эрс нэмэгдэж байгаа. За яг ирээд бүртгүүлээд өвөө ингээд за миний өвөө энэ шүү гэд ингээд бүрэн хэмжээгээр бүртгүүлж байгаа нь цөөхөн байна. Яг бол лавлаж асууж байгаа хүмүүс их байна. За би яг юугаа бүртгүүлвэл болох юм бэ? Миний одоо мэдж байгаа энэ мэдлэг маань өв мөн үү? Миний чадж байгаа энэ чадвар маань одоо өв уламжлагчийн хэмжээний чадвар мөн үү гэдэг одоо ингэж тодруулж асууж байгаа зүйлүүд бол их байна. Гэхдээ би 12 дугаар сарын 25 гэхэд бол нэлээд олон хүмүүс бүртгүүлэх болов ялангуяа бидний мэдэхгүй мартагдсан тийм сонирхолтой өвөд бас гарч ирээсэ гэж тэгж бодож байгаа. Магадгүй дэлхийн одоо өв санд бас орох ийм зүйлүүд ч бас гарч ирэхээ үгүйсэхгүй шүү дээ. Манайх одоо урд хөрштөгөө бас өвөө бүртгүүлэх гэхлээр нэг давхарддаг зүйлүүд гэдэг. Ялдчгүй л одоо өвөр монголчууд яг л адилхан хэрэгжилж байгаа нэг л одоо монгол улсууд байгаад байдаг. Монгол гэрийг та түрүүнд бас бүртгэхээр одоо явуулчихлаа гэдэг чинь. Урд хөршийнхэн маань бас одоо монгол гэр ороодлаад ирвэл одоо ямар асуудал хэн дээр үүсвэ гэл. Тэр одоо ЮНЕСКО дээр л тэр асуудал яригдах байх л та. Нөгөө альва нэг орн ингээд өөрийнхөө одоо үндсэн өв соёлоо гэж үзэж байгаа зүйлийг бүртгүүлдэг. Тэгэхээр Монгол гэр бол яа харахгүй Монгол даяар түгэн тархсан Монгол даяар одоо бүх аймаг суманд хэрэглэгддэг ийм өв соёл учраас бид бол манай үндсэн соёл гэдэг одоо ингээд өргөдлөө явуулсан байгаа. Тэгээд энэ одоо бус улсаас энэ талаар одоо ямар нэгэн гомдол гарч байгаа хэсэг талаар бол биднэрт мэдэгдэх юм одоохондоо байхгүй байна. Гэхдээ одоо ер нь бол аливаа улс орнууд өөрийнхөө үндсэн соёлыг л авч үлдэхийн төлөө л одоо энэ бүртгэлийг явуулж байгаа шүү дээ. Тэгэхээр үндсэн соёлыг нэг хамгийн гол нь нэг орн нөгөө орноос харамлах нь бол ерөөсөө нэг чухал биш юм шиг байна. Харин мартахаас өмнө үе удамдаа үлдээх л хамгийн зөв юм шиг байна. Тэгэхээр би залуучуудад хандаж бас юу гэж хэлмээр байна вэ гэхээр залуучууд маань хэлдэг. Сая одоо ингээд бид нар Монгол Улсын ерөнхий сайдын ивэл дор адуучин одоо нэвтрүүлэг гэдэг уламжлалт нэвтрүүлгийг үндэсний хэмжээний адууны соёлыг дээдлэх үндэсний хэмжээний тэмцээн болгон зохион байгууллаа л да. Тэгэхээр энд бол адууны соёл гэж нэг адуу маллах соёл гэж нэг том соёл байгаа шүү дээ. Манай одоо үйл хөдлөл одоо бит бос соёл. Харахад бол тийм бариа тавьсан баримл байхгүй мөртлөө тэр хүний одоо чадвараар дамждаг соёл. Мянган жилийн өмнө л одоо манай өвгдөд яаж адуу малж байсан тэргээр бид нар одоо адуу малж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ соёлыг харуулсан, үзүүлсэн, эд бахыг гахуулсан одоо тийм тэмцээн зохион байгуулж байгаа. Тэгэхэд бол зарим одоо хотын залуучууд юу гэж хэлж байгаа нөх гэхээр энэ хөдөөний хідэн залуучуудын морь мал унах асуудалд ямар их мөнгө зарцуулдаг юм бэ гэж байгаа. Зарим нь болохоор маш зөвөө яг ийм соёлоо дэлгэрүүлэх хэрэгтэй гэж хэлж байгаа юм л да. Тэгэхээр энийг нэг хүн бол соёл гэж харж байна, нөгөө хүн бол хөдөөний бүдүүлэг асуудал гэж харж байна шүү дээ. Тэгэхээр бид нэр энэ дээр л одоо энэ соёлын үеийн бүртгэл маань хамгийн их чухал байгаа. Энэ үнэхээр соёл мөн үү? Эсвэл энэ зүгээр л бүдүүлэг явдлаа. Ингээ харахаар зүгээр нэг эрэм талд бэлчээд явж байгаа адууг ганцхан бугуул шидэж бугуйлтаад тэгээд өнөөх нь эмнэг байж байгаа юм бол чихтээд самсаадаад ингээд дил сүлийн ингээд бадч номхруулж агаад илэг цээжээр нь сураа боож авчгаад имэйлчгүй юучгүй дээгүүр нь гарч мордоод номхруулчаад тэгээд дараа нь унаа авчиж байгаа байхгүй. Тэр энэ бол яарахгүй амьтантай харьцах соёл мөн бидтэй тийм ээ. Тэр утгаараа энэ бол өөр хаа нэгэн газар байдаггүй Монголд байдаг соёл гэж бид нар бүртгэе гэж байгаа. Тэгэхээр ийм соёлыг эзэмшсэн хүмүүс байл энэ соёлын
өв залгамжлагчаар бүртгүүлэх ёстой гэж тэгэл хэлээд байна. Тэгэхээр бол манайд магадгүй адуу маллах соёлыг эзэмссэн Монголд 100 мянган хүн гарч иж магадгүй шүү дээ. Тэгэхээр 100 мянган өв залгамжлагчтай соёл гэдэг маань яа гэсэн үг вэ? Тэр болгон амархан мөхөхгүй гэсэн үг байхгүй юу? Гэтэл адуу маллаж чаддаг хүн 5хан 6хан үлдсэн байвал яах вэ? Тэгвэл Монгол улс адуучин улс байхаа болж ийл гэсэн үг байхгүй да. Ихэнх нь чадхаа болжээ гэдэг чинь тийм ээ. Тэгэхээр зэрэг тухайн оронд бид нэр бушуухан бүртгүүлээч олноороо бүртгүүлээч гэдээ яагаад ингэж хэлээд байгаа юм бэ гэвэл аюулд орсон соёл нь юу вэ гэдгийг бас олж харах гэдэг. Хамгийн цөөхөн өв залгамжлагчтай, хамгийн цөөхөн өвлөгчтэй тэр одоо бит бус соёлдоо бид нэр эхний ээлжинд анхаарал тавьж шавьуудыг бэлдэж өгөхгүй л нөгөөх соёл маань дуусах гээд байна, сүнэх гээд байна гэдэг ийм одоо дохио болдог. Магадгүй зарим газар зөвхөн 80-аас дээш насны хүн хийж чаддаг, зөвхөн 90-ээс дээш насны хүн хийж чаддаг бүжиг байж магадгүй шүү дээ. Зөвхөн тийм хүмүүс л мэддэг үлгэр байж магадгүй тийм ээ. Бид нар мартцсан айл эрт бид нар тэр үлгэрийг сураагүй. Тэгин бол тэр одоо та нарын хизээч ярьдаггүй, телевизээр хайжгаар хизээч ярьдаггүй одоо цас туулын цагаан барц гэдэг юм уу тийм ийм үлгэрийг мэддэг хүн манай энд байна гэд ингээ бүртгүүлэхэд бид нар тэр үлгэрийг яаж авч үлдэх вэ гэж л одоо төрийн бодлогыг чиглүүлэх хэрэгтэй юм л да. Тэгэхээр ийм байдлаар бид нар энэ соёлын өвийг авч үлдэх гэж үзэж байгаамаа. Тэгээ соёлынхаа өвийг их бүртгүүлэх тусмаа, олуулаа бүртгүүлэх тусмаа, олон янзаар бүртгүүлэх тусмаа манай Монголын соёлын өв ирээдүйн хойч үедээ одоо хадгалагдаж үлдэх баталгаа нь бий болох юм аа гэдэг бас үзэгчдэд хэлхийг хүсэж байна. Бас нэг зүйлийг сонь санагдаж байна. Ер нь соёлынхоо өвийг бүртгүүлээд соёлын өвийн одоо эзэмшигч болчлоо гэж одоо би. Тэгвэл би одоо түүнийгээ яаж баталгаажуулах вэ? Надаа ингэж чинь өөрөө одоо соёлын баримтат өвийн эзэмшигч мөн шүүгээд үнэмлэх юм уу? Тийм зүйлх болов. Тэр их сонио асуулт байна. Өмнө нь бол манад ерөөсөө өв одоо уламжлагчид үнэмлэх өгж байгаагүй юм билээ. Зүгээр бүртгэж аваад жагсаалтанд хийгээд одоо жагсаалтанд нэр нь үйжээдэг. Тэгээ тэр жагсаалтанд төр хадгалагдчихэдэг юм байсан юм байна л да. Харин одоо энэ жил бид нар анх удаа нээлттэй иргэдээсээ одоо энэ өвийг бүртгэж авах үйл ажиллагааг явуулж байгаа учраас үйл хөдлөх соёлын өвийг анх олж улсдаа бүртгүүлсэн хүмүү гэж гэрчлэгээ олгоно. Мөн одоо ийм соёлын өвийг энэ хүн өвлөгч мөн гэж бас гэрчлэгээ олгож болно. Мөн одоо тухайн ийм улсын бүртгэлд байхгүй цоош нь баримтат өвийг улсад авчирч өгч бүртгүүлсэн хүмүүн гэх мэтэр ийм үнэмлэх гэрчлэгээ олох юм боломжтой. Тэгэхээр одоохондоо бол бид нар тэр гэрчлэгийг хүнд ч олгоогүй байна. 12 дугаар сарын 25-нд манай бүртгэл дуусна. Энэ бүртгэлүүд дуусны дараагаар манай яамн дээр яг одоо энэ бүртгэлийг явуулсан хүмүүс маань бүх жагсаалтаа авч одоо танилцуулна. Тэгээ энэ жагсаалтыг авч танилцуулсны дараа бид нэг хурлаар хилцүүлж агаад за энэ одоо хүмүүстээ ийм гэрчлэгийг нь өгөө гэдэг асуудлыг бол 1-р сараас эхлээд шийдэх бүрэн боломжтой. Тэгэх юм бол магадгүй улсад өөр хэний ч мэддгүй байсан хадны сүг зургийг олж илрүүлчихэд одоо тэр сумын, тэр нутгийн, тэр уул усны тийм ээ энэ одоо түүхэн дурсгалт хадны зургийг улсын соёлын өвийн санд анх бүртгүүлсэн хүн бий байжээ гэдэг. Одоо манай ээж байжээ, манай аав байжээ гэдэг хүмүүс ингээд хадгалж үлдэх зүйлтэй болох бүрэн боломжтой. Тэр зүйл маань өөрөө буцаад дахиад нэгээр одоо тухайн би болж ийнэ гэсэн үг шүү дээ. Тийм ээ гэрчлэгээ олгосон. Тийм тэр гэрчлэгээ 50 жилийн дараа баримтат болно шүү дээ. Үүнээс одоо бид иймэр одоо бахарах хэрэгтэй гэдгийг аваа явж байгаа. За тэгээд бидний ярилцлага эхлээд ерөн дуусах тал руугаа орж байна. Магадгүй ариун төгсдөрийн асуулгүй үлдээсэн зүйл үйлчлэгээ сүүлийн орныг танд нээлттэй үлдээ. Ер нь бол улс үндэстний соёл нь одоо дараагийнхаа үед өвлөн уламжлагдаж байж тухайн улс үндэстэн бүрэн эрхээ хадгалж үлддэг одоо тийм тусгаар технологи бахархлаа хадгалж үлддэг. Тэгэхээр энэ үндэсний бахархал гэдэг зүйл маань юунаас эхэлдэг юм бэ гэхээр бидний тээж яваа соёлын өвөөс л эхэлдэг. Тэгэхээр өнөөдөр та авьяастай бол энэ авьяасаа үндэснийхээ соёл урлагийн өвийг тээхэд зарцуулж бас үндэснийхээ соёл урлагийн өвийг эзэмшээрэй гэж хэлхийг хүсэж байна. Үнэхээр одоо соёлын бит бус өвийг янз бүрээр эзэмшсэн хүмүүс байх юм бол түүнийг дараагийнхаа үед зааж сургаж ээж жинхэнэ монголоор нь үргэлжлүүлээрэй гэж зөвлөмөр байна. Тэгээд энэ удаагийнхаа нэвтрүүлэгт урьж оруулсанд баярлалаа. Ялангуяа одоо бидний одоо хамгийн их
санаа сэтгэл тавьж байгаа соёлын үеийн асуудлаар ярилцлага хийсэнд баярлалаа та хоёртаа. За мэдээж хэрэг цай хамттай үзэгчд өгж байгаа мэдээлэл нь бас одоо хамттай ийм одоо яриа болж өнгөрлөө гэдэгт одоо үзэгчдийнхээ өмнөөс итгэл төрөн байна. За баярлалаа. Өнөөдрийн кофе цай нэвтрүүлгийн зочноор соёл спорт аялал жуулчлалын сайд оюун гэрэл өргөдөн оролцлоо. Бидэнтэй хамт шинэ өглөө өгсөн үзэгч та бүхэндээ баярлалаа. Та бүхний өнөөдрийн ажилд амжилт хүсье. Баяртай.